Асуумын төвд 1 км зам хатуулжигдсан зам барих хэрэгжүүлэг нөгөө байгууллагууд хамт шийдвэрлэх асуудлыг 2021 оны улсын төсөв улсын хурлын гишүүний хувьд санаачлан төсөлсөн. Энэ зам маань өнөөдөр бүрэн ашиглалтанд орж баруун удаа Гурван сумын нэг болох Алтай сумын өнг үзэмд байгаль орчин энэ тоосчил түүнчлэн одоо ард иргэдийн аюулгүй байдал, техникийн одоо бүрэн бүтэн байдал зэрэг олон зүйлд одоо шухал нөлөөлөх ийм бүтээн байгуулалт ажилласан байна. Энэ замын бүтээн байгуулалт ажлыг гүйцэтгэж компани бас өндөр хэмжээнд гүйцэтгэж Сүм олон нутгийн удирдлагууд хүлээлгэж ирсэн тухай, Сүм олон нутгийн удирдлагууд ард иргэд бас их ам сайтай байна. Ингээд энэ зам маань ашиглалт туслаад замтай байх гэдэг бол сайхан хэрэг. Замаар одоо бидний ирээдүйн энэ монголчуудын алтан шил зам нь үнцэтэй байхын мэлэг дэмбэлтэй өрөөрийг өргөн зөвшөөрье. Энэ замыг одоо тогтоосон хугацаанд чанарын өндөр хэмжээнд хүлээлгэж өгсөн гүйцэтгэгч компани хамт олон энийг одоо дэмжиж ажилласан Алтай сумын засаг даргын хамгийн газар иргэдийн хурлын хамт олон бас ажлын амжилт сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё.